그런 맛은 느낌 들죠. Ажиллаад байхгүй материалын MSS group-ийн factual distribution маш их байсан. Харин энэ ажиллаж байгаа тэгээд маш их баярлалаа. Өнөөдөр бол одоо хамгийн сайхан өдөр. Аа салбарыг бид нэр илүү анхаарч төс хэрэгжүүлдэг. Ингээд бодлоо энд орж ирээ шалханаас өсвөлөлт бүх юм руу яваад орчихоор ингэж санал болгож солигдсон байгаа. Тэгээд энэ салбарын дээд чанарын соёлын болон маш их нөө Баярлалаа бид өнөөдөр бас санаа Энэ яг юу уламжлалтын тасгийн хамт олон төгс бид нар баярлаж байна. Яг гэдэг үү бид энэ ажилла өнөөдрөөс эхлээд яг л тэр тусламжийн бас нэгтж байна. Баярлалаа. Тэгээд эмсэсэс бас баг гараад тэгээд бид хэдээрээ анх үзчихээ хад мэдээс юм хөөе энэ юу тантайшд юм надад нэгтэй асуудалтай тэгээд одоо чи гихтэй тэгээд асуудлууд маш их байсан л да тэгээд тэр болгоныг бол бүр ингээд дотроос нь эхлээ бүгдийг хийсэн тэгээд түрүү хийжсэн шүү дээ ингээд наа нэгэ гой харагдаж байгаа гэсэн бид нар цаатай юм бас нэлээ одоо юм дээр нэлээн хүч хайсан шүү гэх Энэ өнгөрсөн жил одоо ламын гигиений 380 жилийн хүрээнд манад нэг 2-3 төсөл ирсэн эрүүл мэндийн салбар. Энэ 3 төслөөс харж агаад энэ яралтай дүрмийн төслийн төслийг сонгож авч хэрэгжүүлсэн байгаа. Өнгөрсөн оны 10 сараас хойш 11 сар, 12 сар, 1 сар гэдэг ингээд 3 сар хэрэгжээд өнөөдөр ингээд амжилттай хүлээлгэж өгч байна. Хамгийн гол нь энэ эмнэлгийн үйл ажиллагааны урсгал хэцүү болж байгаа. Яралтай дүрмийн төслийн тасаг гэхээр одоо насилттай тэргэнцэртэй хүмүүсийг саадгүй оруулж гаргадаг тэр тусгаарлах өрөө нь шууд гаднаасаа орц гарцтай ч гэдэг юм уу те дээрэс нь сургалтын өрөөг бас олчуулж өгсөн байгаа. Эрүүл мэндийн сайдын тушаалаар юм байнгын сургалт явуулах сургалтын өрөөтэй байх хэрэгтэй гэсэн юм тушаал сайхан гарсан байлаа. Тэгэхээр байнгын сургалт явуулахын боломжтой сургалтын өрөө болсон байна. Тэгэхээр орон нутгийн эмнэлгийн үйл ажиллагаа ингээ олон улсын жишэг төгсөн ийм хэм хэмжээнд очиж байгаа нь бас хамгийн гол онцлог.